Тус орны хөгжилд бидний ямар хувийн нэмэр оруулад байна мэдгийг бодос хитгэн гол юмор бас дүгнж бид нар үнийг өөртөө ч гэсэн мэдж явах хэрэгтэй. За нийт мэдээж бизнес хийж байгаа энэ цаана ямар одоо нийгэмд уяст хэрэгтэй мэйгээр мэдээж ажлын байр хэр олон хүнийг бид нар тижээж гэн байнгын доктортой орлоготой болгож гинэ гэдэг асуулт жохол. За ямар ч байсан бид нар яг шууд манхаас хамралтай буюу одоо нэлээ доктортой байнгын ажлын байр бол 20,000 орчим мэдээж энэ өөрө 3-4 гэр бүлэр үзүүлэл 70,000 одоо 100,000 хүний өдөр тутмын одоо бид нар ажил амьдралтай энийг залгуулж байгаа ийм одоо нэг талаасаа одоо ийм хэрэгтэй бол нөгөөс бид нар том үүрэг хариуцлага бас ингэ ярьж байгаа. Хоёрдугаарт нь бол одоо бизнесийн үйл ажиллагаа явуулж байгаа гол үзүүлэлт бол мэдээж хичнээн хэмжээний татвар ус төлж байна гэдгийг бол тэр болгон хүн мэддгүү, мэдэрдгүү, мэдхийг хүсдгүү тэр юм тоогоо ер нь байнга бас харж бас ер нь хүмүүст мэдүүлж явах ёстой. За энэ бол ойролцоогоор жилд 200 орчим тэрэм төгрөгийн татвар төлж байна гэж байгаа. Энэ бол мэдээж төрөн ганц захирал бол ясан хичнээн олон мянган төрийн албаа авч хүмүүсийн одоо ажил амьдралд бол гол залгуулж байна. 21 аймгийн төсөв гэж байгаа хэмжлэн одоо уйлдуулж хөргүүлж бодвол энэ өөр асар том хариуцлага. Тэгээ бид нар ийм том хариуцлага бас ингэ байж байгаа учраас бидрийн одоо үйл ажиллагаа урам одоо эрчимтэй улам цааш явах хэвээр тэр хэмжээгээр ус хөгждөг ийм одоо асуудлаа. За мэдээж жил болгон энэ хөрөнгө оруулалт хийж байгаа. Хөрөнгө оруулалт хийснээр асар олон компаниуд асар олон бас шинээр ажлын байр бий болдог учраас ус хөгжихийн тулд буюу бид нар өөрсдөө амьдарч байгаа орчноо бас сайн сайхан болохын тулд хүмүүст бас хэрэгцээтэй юм орчин бий болохын тулд байнгын хөрөнгө оруулалт тасралтгүй хийж байгаа. За 11 оны байдлаар MSS өөрөө компани ER орохгүйгээр 100 орчим сая долларын хөрөнгө оруулалт хийсэн байдаг. AI-ны Energy Resource бол нэг ойролцоогоор 811 сая долларын хөрөнгө оруулалт хийсэн байгаа. Эний 350 орчим сая нь за зам болон бусад одоо Energy Resource-ийн өөрийнх нь төслөө MSS нийлээд 911 сая долларын орчим хөрөнгө оруулалт 11 онд хийжээ. За хөрөнгө оруулалт ер нь гэдэг том том тоо яриад байгаа шүү. Бид нар бол одоо сүдээ дандаа тэр бум гэсэн 80 мая гэсэн төгрөгсөн юм том том тоо яриад байгаа. Тэгээд ийм одоо яаж энийг хийгээд байна вэ гэдэг бас ерөнхий нэг тийм симпл ойлголт бас авах хэрэгтэй удирдах ажилнууд ягаад гэвэл магадгүй ийм их ашиг хийгээд байгаа учраас тэд шууд ашиг хийгээд байна гэж ойлгож магадгүй. Тэр бол буруу. Тэр бол тийм биш. Бид нар хийж байгаа ашигаа дээрээс нь ирээдүйд олох ашигаа өрчиж барьцаалаад асар их зээл авч бас хийж байгаа. Төрөн одоо 600 сая долларын бонд усглаа гэж байгаа. Энэ бол анхны бас их маш том хэмжээний бонд. Тэгээ энэ бол өөрөө зээл. Тэгээ энийг босгоод эргээд бид нар одоо орон нутгийн хөгжилд, уул уурхайн салбарт гэдэг юм уу одоо Energy Resource-ийн тойрсон асар их хөрөнгө оруулалт хийж байгаа. Тэгээд бизнесийн одоо уул уурхайг тойрсон маргаан, улс төрчдийн популизм, тэгээд бизнесийн одоо улсууд руу хандсан төрөл бүрийн ташаа буруу мессеж гэх мэт дүндөө одоо явж байгаа. Тэгээд энэ талбаараа бас бид нар бас өөрсдөө дүгнж харсан юм. За яг хөө Energy Resource гэж одоо жишээн дээр авч үзье. Өнөөдөр ингээд масар яриад байгаа уул уурхайн ашиг одоо хин рүү яваад өгнө гэж. Зарим усуд одоо энэ цөөхөн дүүний одоо ирэх хэшигт яваад байна. Эдгээр хідэн компани байжаад байна гэдээ одоо юм нөгөө зоригтойгоор одоо хар пиар ингээд хүмүүс яваад байгаа шүү дээ. Хатаж одоо энэ зоригтойгоор. Energy Resource-ийн жишээгээр харахад бол жишээлбэл ийм зураг харагдаж байна. Төрөөм даваа хүзэглээс 850 хэдэн тэрэн баха. Өнөөдрийн байдлаар Energy Resource хийчихсэн хөрөнгө оруулалт. За энэ нь одоо 50 орчим сая доллар цахилгаан станц, 100 орчим сая доллар автозам, 300 сая орчим доллар нь одоо баяжуулах үйлдвэр. За тэгээд усны байгууламж ихэд нэг 50 орчим сая доллар. Тэгээд одоо цэцэрлэг сургууль, орон суу, сотхон гэдэг нийлхээр ингээд 800 хэдэн тэрэн болчиход байгаа. Тэгэхээр хөрөнгө оруулагч гэхээр MSS өөрөө өнөөдөр 43% эзэмшиж байгаа гол хувьцаг компани. Ингээ харахаар за усад тэгвэл ямар ашиг өгсөн байх хэр өнөөдрийн 2013 оны эхний хагас жилийн байдлаар Energy Resource дангаараа усад 250 тэрбум төгрөгийн татвар өгсөн байгаа мөнгөөр. Дээрээс нь 700 орчим Монголын компани манайхаас ажил үйлчилгээ авч энэ 850 тэрбум төгрөгийг шингэлтсэн байгаа. Тэнд бол мэдээж тэр олон компаний бизнес гэшөө цаана өчнө олон хүний их ашиг тусч байгаа. Тэгээд дээрээс нь тэгээд одоо говь нутагт бид нар байхгүй дэд үцийг баг ихэнх нь бий болголоо. Автосамтай болголоо. Цахилгаан станцтай болголоо. За дэлхийд одоо ихний баг 5-10 дорох баяжуулах үйлдвэр барьчлаа. Тэгээ ингээ харахаар за орон нутагт нь ашигтай, улс ташигтай 250 тэрбум ус авчиж. Нэмсэс өнөөдөр ям
Хувцас бичтэн нэг төргийн ашиг дивдэн таваагүй дий. Тэгэхээр энэ нөгөө энэ уулуурхай тойрсон хувийн ишлийн хийж байгаа бүтээн байгуулалт энийг тойрсон маргаан одоо гүтгэлэг имийг бас энэ хариултын ер нь хүмүүс мэдэх хэрэгтэй юм шүү. Тэг ягаад манайханда би хэлж инэхэр цаашаа энэ хүмүүс ингэ сайн хэлж явах хэрэгтэй юм байна. Манай PR хин гэсэн энэ талаар бас нэлээ анхаарах байх. Ягаад гэвэл өнөөдөр бид нар хараар менежерсээс өөрөө IPO-гээ $700,000 босгосон. Сая 600 саяын бонд босголоо. Одоо энэ төмөр зүүн барина. Төмөр зүүн дахиад нэг 800 орчим сая доллар зэр төлнө. Ингээ харахаар дандаа яг орон нутгад уус хэрэгтэй юм. Хувьцааш хэрэгтэй юм гэвэл өнөөдрийн байдлаар бид нар менежерсээс компани ашиг хуваарсан одоо дивиденд хуваарлна гэдэг тийм хийгээгүй байгаа. Тэгэхээр энэ бол уул урхай дахсан энүүдийг ус айгүйх очиж байна. Нэг тойрсон бизнес хийж байгаа компаниуд тэгээ орон нутг бол одоо асар их очиж байна. Нөгөө шороо босдог байсан бололлаа. Станц нь хөдчих гээд байхад манайх станц бариад одоо бид нар тог өгчлөө. Гих мэтлээ. Тэгэхээр энэ бол мэдээж яг энэ сууж байгаа нийт манай группийн удирдах ажлын хамтын бүтээл. Гэтэ нөгөө тасаа би энийг хэлж байгаа нь бид нар энийг мэдж ер нь бас хүмүүс аяа ярьж ахсан юм шүү. Тэгвэл нийгэм чи өөрөө тэг их буруу ойлголттой болчих гээд байдаг. Тэгвэл энд одоо бизнесмен бид нар ингээд ажиллаалаадаг ашиг шимэн ингээд өгөөлээдэг юм буруу ойлголт төрөх үйл гэж. Тийм учраас бид нар энэ удирдах ажлын зөвлөгөөний энэ дэлгэрэнгүй бас ер нь мэд сайн бас ойлголт авах хэрэгтэй гэдэг үүднээс энэ төслүүдийн тухай бас презентац хийлгэж байгаа. Энэ төсвийн татвар өгж байгаа татвар энэ тоог дахин дахин яриад байгаа шалтгаан нь ер нь бизнесийн одоо MSS гэж айл өнөөдөр бидтрийн хийж байгаа бүтээж байгаа ард түмэнд өгж байгаа бүтээгдэхүүн үйлчлэгээний үр шим нь хэр олон хүнийг хуваалцж байна? Хин нь илүү бас хожиод байна? Ганцхан компани биш. Нийт улсын хөгжилд одоо их хэрэгтэй юм хийж байгаа шүү гэдгээ бид нар өөртөө бахархаж мэдэх хэрэгтэй. Нөгөө талаасаа мэдээлэл бас юм хүмүүст сайн хүмүүст бас хуваалцах хэрэгтэй юм байлээ шүү гэдэг талаасаа бас ингэ юм онцолж хэлж байгаа юм аа. За мэдээж бид нар бол альхоор шинэ дэвшилт техник технологи нэвтрүүлэх байгаль орчин дээлтэй гэсэн үйл ажиллагаа явуулж байгаа. За энэ мэдээж одоо шил хамгийн наадхын бид нар манай Coca-Cola огтлтой хүнсний өдөр данхуудаа одоо бохир усыг цэвэршүүлж усаа дахин хэргэлж байгаа ийм одоо water treatment $2,000 гэж барьсан. За ухаан одгийн сай цэцгэлгээстэн дутаагүй устаан одоо олон төрлийн жишээ хэлсэн. Манай Innovation одоо Unitel-ийн бас тагсан IT салбарын шин технологиуд одоо Innovation гэдэг мөд үүсэж байгаа бас л хүмүүс хэрэгтэй техник технологиг хэдийгээр их амаргүй ажил их хөрөнгө оруулалт шаардсан. А гэлийн хэлээч бид нар богино одоо хөрөнгө оруулалтын гүрээ шиг харахгүйгээр ирээдүйг харж яг ялангуяа хэрэглэгч таалагдсан хэрэгтэй асуудлыг шийдэхин төлөө их явж байгаа. За энд бол мэдээж манай компаниудын их нэлээ менежтүүдийн одоо оновчтой ажил бас хүнд ажлуудыг нэлээ онцолтуулдах хэвээр. За түрүүн жишээ хэлсэн одоо яг группийн хэмжээнд манай хийж байгаа төслүүд хөрөнгө оруулалтын хүрээнд одоо дотоодын бусад компанид манайхаас өгсөн гэрээний дүн гэвэл 10 онд 630 орчим, 11 онд одоо 940 орчим тэрэм төргийн гэрээ өгжээ гэж энэ нь одоо өөр бусад компаниудад бид ийм ажлын байр буюу бизнесийн боломж олгож өгж байгаа тоо юм шүү. Нэг жилд 930 тэрбум төгрөг гэдэг бол их том тоо. Одоо бид нар өөрсдөө дасаад байгаа боловч ер нь их том тоо Монголын эдийн засагт. Тэгээд энэ хэмжээгээр одоо бусад жижиг дунд үйлдвэр, бусад салбарт компаниуд босож өнжид дэвжих тэр боломжийг одоо бид нар бас олгож байгаа маа. А эстлийг бид нар их авж байгаа. Энэ талаар их зээл авж байгаа, их том мөнгө осгож байгаа. А энэ бол амаргүй, тэр болгон ойлгодгоо учраас а нөгөө талаасаа одоо энэний үр шимийг одоо бүхэл шатанд ингэж одоо эдэлж байна гэдгийг ойлгох гэж байна. За мэдээж бусад компани бид нар сайн үлгэр дуурайл болох хэвээр. За группийн хэмжээнд түрүүн төмөр цэхэл хэлсэн нэг 8,000-аас дээш одоо ажлын байр нэмж байгаа юм байна. За ажиллагчдын асуудлыг бас шийдэхэд бол бид нар орон сууд сая Viva City бас мэлгэд дэлгэнгүй ярьсан. Цааштай ч гэсэн одоо өшөө оновчтой шийдэл гаргаж бас ажиллагчдийнхаа нийгмийн асуудлыг шийдэх өшөө юу вэ? Энэ талаар өшөө хилж ажиллах хэрэгтэй байхаа гэж бодож байгаа. А ер нь зөвхөн нийгмийн хариуцлагатай хүрээнд бидрийн одоо хийж байгаа төслүүдийн хөрөнгө оруулалтын хэмжээ бол их байгаа. Одоо түрүүг имлэг өөрөөр 44 сая доллар. Энэ бол өөрөө цаашаа мэдлээ үргэлжлэх байх гэж бодож байгаа. Жишээлбэл имлэг бол бас л хөрөнгө оруулалт одоо нөхөх бол их амаргүй. Нөгөө талаасаа бас одоо үнэхээр гадагшаа имчилгээнд явж байгаа 3-400 сая долларыг
Монголын эдийн засаг шингэх гэж оролдъё л гэсэн бас нэг оролдлого. Дээрэс нь олон хүний амийг аврах болоо гэж бодож байгаа. За цааны баз гольф одоо яг энд мэдлэн бас хурлаа хийсэн мэдж байгаа. Энэ орчим 30 гаруй сая долларын хөрөнгө оруулалт хийж байгаа. Бас л одоо хөрөнгө оруулалт нөхөн гэвэл энэ 10 20 жилөө бүүмэд хэцүү. Гэтэ нөгөө талаасаа гол нь аялал жуулчлал нийслэлийн одоо бас 1 сая хүнийг бас үлийн цагаагаар эрүүл агаас гаргасан бас нэлээ тийм сайн үсэн гэх юм уу нөгөө талаасаа бас бас аялал жуулчлалын зөвлөлтөд одоо ялангуяа гольф ашиглалтанд орвол оруул нэлээ бас Монгол дээрх аялал жуулчлалын хүмүүст бас сайнэр нөлөөлөх баха гэж хийх юмтай Монгол дээрээ бас хийх юмтай байх гэж бодож байгаа. За түрүүний хэлсэн одоо нийгмийн хариуцлагатай байх хүрээнд компани хэмжээнд одоо хамгийн том анхаарал тавьж байгаа бол хотын утаа. Тэгээ хотын утааг бид нар 3 үе шаттай төслүүд гэж харж байгаа. За нэгдүгээр нь мэдээж хамгийн богино хугацаанд үрдэн өгөхөд юу байна гэдэг түрүүний 100-ны асууд нөлөө мега захирлын одоо тэр хэлсэн 55,000 зуух нөлөө хийсэн. Одоо энэ жил нэг 20,000 зуух одоо бас суурилуулна. А ер нь зөвөр яг 50,000 айлын гэрд хаалган төгшөөд зуух суурилуулад байгаа хүчин зуухыг наваа тэрийг хэшгэх нь яаж ирэх зааж гэдэг бол маш амаргүй ажил. Тэгээ нэг үнэхээр манай мега ахлаад Силен Констракшн хамт бол үнэхээр бас эндээс нэлээ олон хүүхдтэй ажилласан бусад компаниудаас. Энэ тийм амаргүй ажил. Нөгөө талаас үнэхээр бас үр дүнгөө гэж байгаа ажил. Гэхдээ энэ бол мэдээж хамгийн богино хугацаанд хотын утааг яаж багсах вэ гэдэг дээр үр дүнгээ богино хугацаанд өгөхдгээр нэхний хэлтэнд хийсэн ажил. За мэдээж Viva City шингээр хороол ингээд энэ дээр бас тодорхой хэмжээнд нөлөөлөн цаашдаа одоо энэ төслөө залууж дөрөн цотыг үржлэх үе яах вэ гэдгийг өлшөж ярина. А 3 дахь нь мэдээж CTL гэдэг төсөл дөрөв бас товч хэлсэн техник эдийн засгийн үндэслэлийн явж байгаа. А ер нь гол зорилго нь бол манай улс ч одоо нэг тэрбум доллар бар одоо ихсэж байгаа хаа Орос руу жил бүр төлчөөд байгаа шүү дээ. Бензин дизель авахгүй. Тэрийг одоо үнэхээр бас орлуулах нөгөө талаасаа яг одоо бас тусгаар тогтнож гэдэг юм уу би зөвхөн эдийн засгаас гадна олон ач холбогдол байгаа учраас энийг одоо хийх гэж оролдоод үзье гэдэг зөвлөгөр ажиллаж байгаа. Гэтэ энэ их ямаргүй ажил, их том хөрөнгө оруулалт шаардсан, их хугацаа шаардсан. Гэтэ өнөөдөр бол одоо бид нар хийхээр шийдлээ гэж зарлах болоогүй. Тийм учраас танилцуулах хийгээгүй. А ер нь хийх юм төлөө гэхдээ энэ хямрал хэр одоо үргэлжлэхээ санаа нь мөнгө төр босхоос олон юмнаас хамаарах учраас хийж байгаа төсөл. Зөв энэ төслийн хүрээнд бас хотын 100 мянган орчим гэр хорооллыг хангах хүйц газ хийх юм төсөл энэ дотор явж байгаа. Өмнө нь DME гэдэг одоо манай мөнгө төр захиралтай ахасан төсөл бид хийх гэж жагаад зогсоогоод одоо нэг мөсөн CTL-ийн том хөрөнгө дизелийн төстэй хамт нэг мөсөн хийя. Тэр үйл одоо илүү үр дүнтэй гэдгээр хойшлосон байгаа. За энэ бол мэдээж хэрэгжүүл одоо нүүрс ямар ч гэсэн 200 мянган гэр хороолын талын шууд газар хангах боломж бүрдэх тотоодоо нүүрснээс газ гарах юм үйлдвэр юм байгаа. За энэ бол хэрэгжлэлээ нэлээ олон жил болох нарийн химийн үйлдвэр учраас өнөөдөр одоо шууд тэд орон доор нь 2 жил 3 жил дээр орчно гэж хэлэхдээ арайшд байна. Тодорхой одоо яг юу гарахаар хэлнэ. За нийгмийн хариуцлагын хүрээнд яг үерхэд тавчхан тоо хэлэхдээ яг үерх үнийн дүн төрөө хэлсэн. За группийн хэмжээнд нэг жилд нэг 780 сая төгрөг 11 он зарсан байна. Энэ төрөл бүрийн одоо эрүүл мэндийн босруулалтын оюутны тэгтлэг гэх мэтлийн одоо нийгмийн төсөл нийгмийн хариуцлагын хүрээнд хийх төслүүд дээрээс нь 22 төрөм төрөн 100-ны төсөлд одоо энэ бас өөр ашиг юм бол хэцүү төсөл. За energy resource асуур маш олон төсөл хэрэгжүүлж байгаа. За энд бол 11 оны байдлаар 1.2 орчим тэрбум төгрөг зарсан байна. Ер нь жилд 1 тэрбум төгрөг зарчаад байгаа энэ жирсос нийгмийн хариуцлагын хүрээнд. А дээрэс нь орон нутгийн одоо дэдцийг хөгжүүлэхэд энэ юунд нэг 5 орчим 5.4 тэрбум төгрөг 11 он зарсан байдаг. Энийг бол талаас илүү нь одоо орон нутг цогцчид одоо орчин үеийн сургууль цэцэрлэгийн комплекс дотор байртад барьж өгж байгаа. Энэ бол бас орон нутгтай хамтарч хийж байгаа их том хөдөөд одоо ялангуяа хүмүүс залуучдыг суулшуулхад хамгийн гол нь бас дээрэс нь орон нутгийн хүүхдүүдийг бас ор дотор байр сайн босруулахад нь нэлээ том нэмэр хөвжөж байгаа юм төсөл. За иймэрхүү маягаар нэлээ их хүч мөнгө одоо нийгмийн хариуцлагын хүрээнд хэрэгжүүлэх үүс соёлын өв одоо босруулалтын эрүүл мэндийн олон чиглэлийн хөтөлбөрүүд явж байгаа. Тэгээд эдгээрт бол ингэж их мөнгө зарж байна аа.